We have traveled 500 kilometers today to Dalanzadgad and Umnugovi. This province is one of the fastest developing areas in all of the Gobi Desert. Today, I'll be showing you around the Han Hotel. Welcome to Luxury Mongolia. Hanwul Gobi Discovery founded in Dalanzadgad, Umnugovi 2011. Since this time, they have started one of the Mongolian most luxurious boutique hotel in the community. So Han Uul has one of the reputations for being one of the most prestigious hotels in all of the Gobi. What services do you provide for that? За манай зочид буудлын бол одоо энгийн өрөө, хагас люкс, бүтэн люкс, супериор болон ерөнхийлөгчийн өрөө нийлээд нийт 30 өрөөтэй. За манайх бол хоёр давхартай ресторан. За нэг дор бол 100-аас 120 хүн нэг дор үйлчлүүлэх боломжтой ресторан. За нэг давхартаа манайх lounge and pub гэж байгаа. Grand Lounge and Pub гэж. За нэг дор бол 50-аас 60 хүнд нэг дор үйлчилгээ үзүүлдэг амьд хөгжмийн тоглолттой King Banquet Hall болон одоо хүлээн авалтын залыг нэг дор одоо 150-аас 200 хүнийг хүлээн авах хүчин чадал бүхий хүлээн авалтын залыг. За мөн дээрэс нь караоке. За тэгээд орой ууж ирээд бид тэр хүмүүс маань бас хаана юу хийх үү гэдэг ийм асуудал бас гарч ирдэг. Тэгэхээр тэр зочдод бас зориулж бид тэр снукер бильярдыг бас байлгах нь зөв юм байна гэдэг шийдэл гарсан. За нөгөө тэйгүүр бас хурлын танхим болоод сургалтын танхимуудыг бас шинээр бий болгосон байгаа. Today, the South Gobi province is increasing its economy and industrial values in Mongolia. Latest survey tells that more than 500,000 tourists visit Mongolia every year. Beautiful sightseeing spots around the hotel area so that more than 60% of the tourists head for the hotel. Han Uul Hotel is over 500 kilometers away from UB. Why would you choose to do luxury services here? Хөдөө орон нутагт байна те ийм хэмжээний үйлчилгээг байгуулж одоо хөдөө хотын ялгааг л арилгаж те стандартыг хангасан ийм үйлчилгээг байгуулахыг бид нар зорьсон. Хүн амны суурьшил ихэсэж байгаа энэ нөхцөлд болохоор зэрэг ийм үйлчилгээг хүмүүсийн тав тухыг хангасан одоо аялал жуулчлал, уул уурхай, ажил төрөлхийн бүх хэмжээнд Улаанбаатар хотод байгаа юм шиг хэмжээнд хүнд үйлчилгээг л бид нар зорьсон, зорилгоо болгосон. South Gobi is the biggest region of Mongolian mining. Special guests such as Mongolian president, prime ministers, foreign delegations and businessmen love to stay here. Манай байгууллагын шугамаар ялангуяа одоо Таван толгой нүүрсний орд газрыг, таван толгой уурхайг, мөн одоо Эрдэнэс энержигээр уурхай чиглэсэн одоо уурхайд ажил энэ шугамаар ирж байгаа гадаад одын болон бусад одоо хүмүүсүүд бол энд ирдэг. За нийтдээ өнгөрөгч одоо 10 оноос хойш дундаж тоогоор бол нэг 500-аас 600-ад одоо хүн бол 5 жилийн хугацаанд одоо үйлчлүүлсэн ийм одоо баримт байдаг юм. За энд ирсэн хүмүүсүүдийн сэтгэгдлийг сонсоход бол одоо бүгд одоо 100% сэтгэл хангамжийн баталгаатай үйлчилгээ нь одоо стандартад нийцсэн ийм одоо байдаг нь бол бид бүхний сэтгэлд одоо бас их ая тухтай байдаг. Guests are satisfied Asian and European food, drinks, live concerts at the Ground Restaurant and the Ground Lounge Pub. Special is they offer Mongolian traditional food and drinks in their menu. My name is Michael Callahan. Michael Callahan, nice to meet you. Pleasure. How have your experiences here been compared to other places you've stayed before? This is my third trip here now, actually, and we're here for about 10 days this time. We thought we'd try somewhere different, just to try another hotel. So we spent 2 or 3 days in another hotel here, but the service and the quality was nowhere near to the standard. So we've decided to come back here and spend our remaining days in this hotel. I like the dining experience here and the good Mongolian food that you get served. The restaurant recommends customers different types of welcoming and wedding ceremonies during the celebration season. Catering service is able to be provided. Бас энэ чинь Өмнө Говь аймагт бол байгалийн үзэсгэлэнт газрууд бол маш их. За, одоо жишээ нь Дизаврын өлөн гүрвэл болж исэн газар байж байгаа жишээтэй. За, зуны халуун улирал, одоо яг зуны ид халуун улиралд бол одоо мөстэй уулыг үзэх сонирхолтой. За, тэгээд энд бол говь байдаг учраас бас элсэн тасархай. Тэгээд энэ холбогдолтойгоор одоо аялал жуулчлалын чиглэлээр жуулчид бол асар их ирэх болсон. Тоо бол асар их нэмэгдсэн. The hotel staff is selected from the local community and they are trained and win the professional degree. So for an establishment like this, service is so important. What do you guys do to help train your staff? Анх бид нар хүмүүсийг ажилд авахдаа үнэхээр энэ хүн маань үйлчилгээний чиглэлээр ажиллах сонирхолтой юу гэдгийг нь мэдэх хэрэгтэй болдог. За, тэгээ нөгөө төгөр хэрвээ үнэхээр ажиллах сонирхолтой байгаад манайхыг зориод хүрээд ирж байгаа тохиолдолд манай хаалга бол үргэлж нээлттэй байдаг. За, тэгээд тэр хүмүүстээ бол бид нар шат дараалсан үе шаттайгаар бид нар өөрсдөө сургалтаа зохион байгуулж тухайн хүнийг мэргэшүүлж, за тэгээд өөрийнхөө ажлын байран дээр ажиллуулж, ингэж ажлын байраар хангаж ажилладаг даа. Ингээд Өмнө Говь аймагтаа бид нар бас тодорхой хэмжээгээр өөрсдийнхөө хувь нэмрийг хөгжил дэвшилд одоо өөрсдийнхөө хувь нэмрийг бас тодорхой хэмжээгээр оруулж байгаа гэж бол итгэдэг. I hope you've enjoyed looking around one of the Gobi's fastest developing areas in the Han Hotel. See you next time.